За Pickle. Манай үгүй юу. Бид хоёр хөлсөд байхгүй юу? Бараг. За хоёр бол. За. За 2 4 Jesus Christ. За тэглээ. Бас бас. К. Аа би сая чамтай солонготой 3-8. Би 3 3 9 шүү дээ. Яг юм. Францын байхгүй. Энэ бол надаас нэлээд шатаа. Би бол үзчихсэн. Гоё үзсэн. Би нэг Актив. За. Эффект. Авснаас хойш нэг ч болоогүй. 21 хагас үзсэн. Minus. Скайфер хэсэг юм уу? Операторыг хийх. Явлаа. Барнацтайгаа хамт нэг түүнийг харуулаад илүү нормал. Мэдээ юм байна. Харуулаад тэгэл болно юм. Харуулаад нормал шууд Шууд нормал болно юм уу те? Явсан. Наад нэг бас тэр Сакро. Chain за chain гэхгүй байна. Effect. Гарыг чар. Гар хараад. Гар хараад Тэгээд Killer Tune Spell Trap техникээс гартаа. За chain хоёр. Аа би нэг хэмжсэн. Энэ яа юм биш. Тэр Ойр нэг харж. Фокус зүгээр. Би зэнг гарна гарна. Би энэ Хөндөш шүү дээ. Такси их үедээ юу болно л дээ. Хэсэн дээр болчихсон. Нормал. За. 10. Энэ юу вэ? Back to back. Аа би шүү дээ. Effect. Back to back-ийн материал нь Synchron дээр түүний бас синхрон синхрон болон Энэ яах вэ? Энэ Чи яг одоо миний ямар нэгэн картны эффект ашиглах юм бол би буш болон банишнасаа түүний монстр гартаа аваад синхро хийж болно. Уг бол талбар дээр гартаа авах юм уу, талбар дээр дуудаад синхро хийж болно. Синхрон гэхдээ түүний синхрон гарсан. Тийм байна уу? Тэр чамшлаа. А за чи түүний байх албагүй юм байна. За Түүний синхрон монстр. Аа. Зүгээр синхрон. За. Энэ дээр нэг юм. Аа. Флаш. Садар Гарнаас Water хаяад булшнаас Fire дуудъя. За. Fire дуудсан. Энд. За эсвэл Trap юм гэхээр Булшнаасаа Elven Monster дуудаад Face up карт Би Synchro Monster удирдах юм бол тэгээд мэдийн монстр төлөөл зодно. Гартаа нэгтэй. Гартаа нэгтэй. Грeen гарч. Хоёр тоноор. Яг Үед нэг удаа булшнаасаа Elven Monster дуудаж явчаад тэгээд талбар дээр бүх монстрын level 3-аар багасна. Killer Tune талбар дээр байгаа тохиолдолд монструудын level чинь 2-оор нэмэгдэнэ. Яа гэсэн үг. Нэгээр л нэмэгдэнэ гэсэн үг. Хоёроор back to back хоёроор нэмэгдэнэ. Тэр нь 3-аар хасаж байгаа юм шиг. Энийг 3-аар хасаж чадна. Гэхдээ зөвхөн дуудсан үедээ Аа за. Одоо талбар дээр чи ямар ч монстр дуудсан level нь 2-оор нэмэгдсэн болно. Уцаа гэж байгаа юм. Тийм. Нэг л тусдах хөл дээр. Юу? Трап чам. Үгүй. Үүгээр нийлж байгаа. Айбанг айбанг биш. Тав. 57 02. За 97 28 04. Төгсөр болооч. За байгаа. 37 500. Нэг карт цэцэлсэн. За одоо таны юм. Гарнаас хамбаг эффект. Chain back to back. За. За тэгээд 81. За. Draw таръя. Тэгээд 21. За. Chain 2. Гэсэн. Биш, chain 3 гэсэн. 40. За. 40. 30. Окей. Тэгээд 21. Тэгээд 61. За, энэ эффект орохгүй шүү. За. 260. Би яг тайм 97. Декнес. 10-аас үүдээд нэг төрөх. Окей. За, миний chain эхэлнэ. Chain link 1 2. 260 тэгээд 181 дээр. Back to back chain 3. 2 үед 2 байсан тий. Rotary chain 4. Гараар нь тий. 52 339. Байж байгаа. Back to back chain 3. Яг юу ротаригийн чинь trigger effect back to back чинь. Аа, тийм ээ. Аа, тийм байна. Sorry. Тэгвэл энэ л rotary шууд яа. За, орох. Гарч харъя. 704. Окей. За. Сэнчрээ. За, хоёр явж. Декнес. Наа чи энэ авч байгаа тий. За, гартаа авч байгаа. За, миний эффект болов. Энэ чинь ямар эффект болов? Summon дотоо булшнаасаа нэг level 1 юм уу хоёртой tuner monster. Summon дээр юм уу тий? Summon дээр. Гэхдээ тэрийг ашиглахгүй. Гарнаас Chain 2. Chain 3. Chain 2 дээр response. Мангас эффект. Card effect гэсэн байсан. Гараад ирж байгаа. Нөгөө эффект гэсэн байсан. Card effect гэсэн байсан биз дээ. One common уншиж байсан. Мангас эффект уншсан. А, monster effect. А, monster энэ. За. За, зөвхөн зөвхөн энийг chain. Яаж юм те? Тараг. Cost Тарагтна. Light байгаа. Cost байхгүй юм тийм. За. Нэг нэг л те. Нэгэд. За, нэг л. Яг юм. Шогоо. Аа. Аа, сур. Chain 3 шоогоо. Баярсан. За. Cheers. Костокс. Окей. Орох уу? Орох. Техник. Нормал юм. Үгүй. Энэ special үргэлжлүүлээд. 800 төлж юм уу тийм? 800 төлж. За, chain 1 2. Хоёрын target юм. 3. За яг л дахиад tuner дуудаад Tuner авна эсвэл дуудана. Аль нь ч хийж болно. Тарgeтлаарай. Тэр Elven-ээс тэр сугалсан юм. А, тийм шүү дээ. Максыг суулж байна. За, одоо өнгөрсөн. За окей. За гартаа шавцсан тий. Тий, ашигласан. За энэ гартаа авлаа. За. Энэ эффект. Би энэ чинь өнгөрсөн шүү дээ. Chain Chain нэг Chain яаж А, chain дээр явцсан тий. А, за. Тэр Mirror effect. Chain 1 2. Ярьсан. Surrender. Сая азгүйцчихлээ л дээ. Яа харахгүй. Бүрийн хоёр хамт ороод ирсэн. Давгүй хийж байгаа. Бугаа бүрий аш. Болохгүй. Тэгээд trap нь энэ чинь brick байхгүй. Сайн нар ашгүй байсан бол явж байгаа. Тийм. Ганц боломжоо тэгээ халуулж байгаа юм чи хэцүү шүү дээ. Бэлгээ бүжиглээрэй гэж. Миний бүжгийн та юм уу те? Нэ бүжгийн та хаалтай шоу гэж. Арай болоод байна. Анда bad bunny шээ гэж. Үгүй шүү дээ. Одоогийн тренд бүжиг юм. Side 15. Сайд 15. Нөгөө юу мөнхөө идэгсэн шүү. Side зүгээр талбарцсан. Зүгээр зүгээр side лсан. Ерөнхийдөө бол илүү дутуу юм орж гараагүй гэдгээ баталж байгаа юм дээ. Яг side лсан тоо нь 15 биш шүү. 10 side Зүгээр шалгуулж байгаа л гэсэн. 15 Тийм. анхаа юм уу? Наад ямар гоё сонин юм. Гоё санаа. 10-аас метрүүгийг тэгж болох юм шүү. 10-аас дээш side лах юм бол анхаад. Намайг 13-аар side лдаг гэсэн шүү дээ. 15 side лдаг гэсэн шүү дээ. Метрүүгийг тэгж болох юм шүү. Гэнэт Райзел бол гэнэт Ями болол. Би мэдсүүтэй тоглосонгүй. Би нэг тийм новшийн санаа шидсэн ч гэсэн. Тэрээс гэнэт бой болчихсон. Ямар ч тоглолт. Би нэр Элвин тоглосон. Элвин Knight гэсэн. Би нь бол Elven Note дээрээс гадна зүгээр side deck-нтэй Ross NG ч тийм А юутай тоглоогүй гэнэ. Юутай тоглоогүй гэсэн Би бас бэ? тоглохгүй. Бицрүүдээ тоглоогүй гэсэн. Бицрүүдтэй таараагүй. Шаа. Side яас. Дандаа ямар тоглосон. Би бараг ашиглаад байгаа. Харагдсан баг. Өөр ямар тоглоогүй. Огт ашиглаагүй. Гадна дандаа ямар юм блээд байгаа. Ашаар back to back болгож гоё л доо. Гэтэл Өсөж шууд гартаа. Намайг бицүр Айзел гэсэн. Тэр муч карт чинь tuner биш тий. Биш. Одоо хоёр дахь. Би side лаад болсон. Надад дуудлаарай. Тэгж байгаа. Энийг зарлахгүй. За ер нь stand by. Окей. Stand by дээр шашиж шүү. Эффект. Яг л. За кана. Elven Knight карт Monster Hand. Monster. Chain хоёр. За. Окей. Драко. Эффект. Яг л. Өөрөөсөө өөр одтой Killer Tune Monster Hand. За. Deck бол Graveyard-аас Гартаа. Гартаа хон тийм. Окей. Mix. Ингээд локлуулж үрд юм. Лок нь блок байгаа. Гартаа авсны яа. Хоёр тайгаас өөр. Ер нь бол хоёр таваас хоёрыг нормал хийвэл яа. Синхронд орох юм бол монстр босгоно. За. Ашиглаа, ашиглаа. Шууд синхрон. За. Trap maker. За. Яг л. Chain 1, chain 2. За. Chain 2-оор Killer Tune карт ав. Chain 1-ээр гарын чараад Killer Tune spell trap ав. За. Гар харлаа. За 2 4 level. 24. Q. За одоо нэгээр гарын чараад Зүгээр л юу киллер тун. Killer Tune карт ав. За. やっぱりニブラールか。はい。 はい、ニベルです。 Хань нэг. Ариг тэнсэ. Big joint авсан. Синхрон 10. Бараа. За. Чиг joint тийм. Илүү tuner-ийн нормал summon. Тийш тийш. Үгүй бусдад field. Яг за ийшээ тийч. Нормал. Энэ field. Илүү tuner-ийн нормал summon тай. Тэгээд нэг талбар дээрээс нэг tuner-ыг булш руугаа явуулаад Killer Tune Monster Deck-нээсээ дуудаж ирж болно. Талбар дээр Killer Tune Darkness Ball байх юм бол attack-ын 3 300 болгоно. Энэ энэний additional нормалар гарч ирж байгаа юм. Тийм. За. Эффект. За. Дуудана. За. Tuner дуудана. За. Дуудсан. X. Эффект. Өөрөөсөө өөр одтой Killer Tune Monster хай. Mix. Mix нь. Бас. Ротор. Ротор эффект. За. Өөрийгөө харуулад өөр tuner-тэй харуулад tuner-ийг дуудана. Mix дуудсан. Check joint effect. Яг л. Нэг tuner-ээ явуулаад Killer Tune tuner дуудана. За. Гартаа. Үгүй. Зөвхөн дууддаг. Үгүй гартаа аваад add to your hand or special summon killer monster. Тийм үү. Реко. За. Боломжтой тийсээ багтаа нэг л нэг эдтэй дүүлээ. 5. Killer Tune Remix. Quick effect. Техникийн чин дэлээс хоёрыг хараад нэг нь банишлаад нөгөөдийн техник дээр орохыг шийд. Хоёр гэсэн. Хоёр. Муракама ба. Цаар би доош. Power deck. За. Харуулсан tracker. За. Энэ дээр клип орсон байдаг. За, клип хийдэг юм тийм. Фильтртэн клип. Синхрон. 5. Red Cell. За. Clip effect. Extra чи random banish. Хоёр шаач. Аль талаас нь? За хоёр шийдэх үү? Шилж. Хоёр шаач. Гурван шилжих юм уу? 5 5 3 болж. За 25 шилж. Тэгээд Аль талаас нь? Эндээс ахуулаад ийшээ 15 гэж тооцоод ийшээ буцаагаад 5. Тийм мэдэж байгаа юм. Аль талаас нь? Энэ талаас Эндээс гэсэн. гэсэн. 8. 1 2 3 Энийг. 4 5 6 7 8. Харах юм уу? Face up юм уу? Banish. Face up. Тэгээд нар ирэхгүй юу тий? Наа чи ирэхгүй. Нэг сэтлээд End. End дээр. End main phase нэг төгсгөл дээр. Юу гэсэн? Нэг л устгасан. За. За. Суулаа. Draw дээр чинь stand дээр effect. За. Бараны effect. Stand withdraw. Draw дээр. Баруун stand дээр яа тий. Level 9-өөс доош level. Буцаад 9-өөс доош level monster graveyard-аас дуудана. Oh shit. Yeah. That's Grave орчих. Юу? Grave орчих. Хараа. 9-өөс доош юу? 9 болон түүнээс доош. 9 болон болон түүнээс доош. Ер нь өөрөөсөө доош гэж нэмэлээ. Энэ яа тий одоо? Энэ яа? Өөрийгөө tribute дээр булшинд байгаа хоёр tuner monster сонгоод нэг нь гарт нь аваад нөгөөдгийг нь талбар дээр дуудаж synchro хийж болно. Үед нэг удаа face up картыг нэг л tuner banish болсноосаа. Main Main phase дээр. Field шинэ үед effect. За, stand орсон. За, Баруун зарласан уу? Зарласан. Баруун тарагдлаа. Аа, баруун тарагдлаа. Тий, зөв. Тарагдлаа шүү. Баруун тарагдлаа. Энэ шууд 9-өөс доош шууд ордог шүү. Реко. Тэгээ өөрийгөө буцаад юм байна. Реко effect. Summon effect. За. Өөрөөсөө өөр холбоотой killer to monster hand. За. Энэ булш болон graveyard-аас авч болдог шүү. А deck-нээс авч болдог шүү. Клип болсон. За. За. Main phase. Battle phase. Main phase чинь төгсгөл дээр За. Effect. За. Өөрөөрөө banish-лаад. Өөрийгөө cost-ондоо banish-лах юм тий. Tribute. Тийм, tribute шүү. 3 3 1. Чи banish хааш орчих юм? Хаашаа А banish tribute л. Аа, зүгээр tribute л. За ямар ч сан энийг чи энийг ойлгосон шүү за. Таргалж байна. Давхар чи хоёр чи Chain юу tribute гээд босоор. Тийм. Гартаа killer tune аваад тэгээ synchro хийж болно. За. Гартаа авах нь энэгээр тэгээд дараа нь тэгээд ингээд. Тэгээд ингээд окей. Q болсон. Тэгээд synchro Rotary болон Q хоёроор synchro. Аа, sorry. Аа, энэ хоёроор synchro лж чадахгүй юм байна шүү. Яа. Дуудах монстр. Дуудах нь байхгүй бол Дуудах юм байхгүй юм шалгаж Тэр шүүгчний шалгаж. Угаасаа юу synchro заавал шаардлагагүй шүү дээ. Тий хийж. Байхгүй юм тий. Бол чинь хоёр байхгүй гэсэн. Үгүй. Хайж болно зүгээр. Хайж болно. Хайж болно. Хайж. Хайцтайсаа. Тий хайж. Ротор. Гэхдээ synchro хийж болно гэх юм бол орон эзэдийн. Тэр нь бол одоохондоо Synchro optional заавал option synchro болно. Хоёртой synchro 5. 5. Крак. Энэ талаас би тайг болж. За тэнгүүтлээ чи нэг нь ардаа орж байгаа. Аа сая явах чинь. Рекорд байгаа. Би картаа авч. Тэгээд би энэ хоёроор synchro. За. Back to back. За. За тэнгүүтлээ шинэ chain үүдээр За trigger effect. За. Нэг. Тэгээд саяны авсан mix булшинд очсон. Synchro дээр авсан. Crack effect. Flip effect орохгүй crackling effect. Булшинд орсон тохиолдолд шууд явуулчих. Юу булшинд орчоод тэгээд булчаас Буцаад буцаад өөр газар руу очсон болохоор өөр карт болчихж байгаа. Тэгэхээр clip effect орохгүй. Clip effect орохгүй. Гэхдээ crack effect бол орно. Effect болохоор Cracker synchro synchro summon хийчээд наа чи хийхээс өмнө өөрөө synchro effect нь орохгүй. Дуудаад буцаж ирсэн шүү гарч ирдэг эффект нь орно. Аа тий, тэр нь бол тэгээд тэрийг нь ашиглана. Тэр нь Clip бол орж ирэхгүй юм. Наа чи synchro summon Хийгдсэн шүү дээ. Хамгийн гол нь synchro summon хийгдсэн гэх юм бол өөрийнх нь дуудагдсан эффект орох болчихж байгаа байхгүй юу? Тэр эффект нь орохгүй байх юм бол graveyard дээр орсон эффект нь бас орохгүй. Synchro summon хийгдэх юм бол Summon эффект нь тэгээд Тэгээд наа чи хийгдэхгүй шууд graveyard дээр Тийм. Хийгдээд талбар дээр гарч ирсэн нь үнэн. Гарч ирэх нь орно. Орон ч ирнэ байхгүй юу? Талбар дээр гарч ирсэн нь үнэн байхгүй юу? Тэгээд явчихсан болохоор гарч ирсэн байхгүй юу? Тэгээд орсон. Хамгийн сүүлд орсон. За жороо chain үүдээ зарлаарай. Угаасаа тэгэх юм бол надад ганцхан chain л байгаа. Энэ л байгаа. Клип орохгүй бол энэ л байгаа. Тэгэхээр нэг юм бол орно гэсэн үг юм. Угаасаа. Харах юм тий. Харж байгаад хоёрыг banish. Юу дууссан. Chain дээр эдгээр дээр chain дээр энийг дуудаад тэнгуут нь tribute дээр дууддаг юм шүү дээ. Тийм. Тэгэхээр наад чинь Тэгвэл орно. Яа нэг хөдөлгөөнийг л байна л даа. Надад өөр сонголт байхгүй. Тэгээд үү. За дахиад battle. Одоо battle phase рүү орж байгаа шүү дээ. Гүр сая чи энэ тэр юм шүү. Одоо дахиад ор. За. Battle phase төгс. Memphis 2. Одоо энэ чинь үед хоёр удаа synchro лж чадаад байгаа шүү дээ. Monster effect-ний араас Monster effect-ний араас. Грэв орч байгаа. Грэвээс аваад эсвэл дуудаад байгаа. Гэрээ болон banish насаа. Аваад эсвэл шууд дуудаж явж байгаа. Гарнаас Memphis 2 дээр. За. Гарнаас Зүгээр. Окей. Chain. За, дарга. Red Seal. Дуудана тий. Дуудаад тэгээд Тэр бол тэгээд synchro. Synchro хийхгүй надын дор. Чиний дор. За. За, миний эффект орно. Наа чин таргалсан нэг л үү? Тийм. Deck Кусанагийг дуудаад. Кусанагийн эффект. Graveyard юм Banish-наас Мицу карта гартаа. Target Banish-ны Мураками. Юу л Эцгэлсэн. Banish. Тэгж гардаг. Сөрөг Cheers. Chain. Stocks. Banish-наас Бүгд нэг удаа юу те? нэг л сан. Нэг үү? Үед. За. Хабакиригийн tribute гэсэн. Chain. За. Өөрийгөө дуудаад synchro. Хэд вэ? Долоо юу? За. За халш. Наа чинь чи 3 сар 3 сар. Сунгаж нэг эдэлдэг шүү дээ. Гарт 2 сар. Гарт 2. Аа, дууссан бол clip effect орно. Аа. X нар чинь дахиад random banish. Тэгэхээр Альтас. Энэ талаас 14. Тэгээ сүүлийнх нь гэсэн үг. Тий. 10 13 14. Аа тийм байна. Тэр хоёр banish. Face up уу? Face up. Хоёр banish. Ингээд үүр алга. Үүр алга болно. Наа Тэр чинь буцаж юм. Тэгээд юм. Гартаа 2. 2. Гарнаас төдөл. Арсан. Эффект. Chain 2, chain 3. Chain 3 target. Хм. За, нэг шүү дээ. Таргет. Реко. Chain 4. 2 3. Precision л биш. Хайсан. Зарс. Нийлсэн. Нэгт нь орохгүй шүү. Нэгт зарлаа. Зарын үгүй. Murakama back to back. Back to back зарын зарсан зарсан. Зарын back to back зарын back to back зарын тэгээд дахиад Муракумо байхгүй юу? Дуудсан. Синхро. 6. Лаунаас бол. Нэгийг л устгасан. Тэр цонхын яагаад үг вэ? Тэнка. Хөлтлөө. Тэнка цонхоо жаж. Би саяны chain-ийг асууж байгаа. За. Нэг гэсэн шүү дээ. Нэг. Тийм chain 3 байгаа даа. Monster effect ашиглагдсан болохоор За хоёр тийм. Энд гурав гэсэн шүү дээ. Responsibility. Энд Энэнээс өмнө нэгэн хүнийхээ responsible шүү дээ. Нөгөө хүн quick effect байгаа бол. Юм юм юм. Тийм шүү дээ. Response болон байхгүй шүү дээ. Дөрөв гэж орсон. Тийм орж ирсэн. За дөрөв гэсэн. Тэгэнгүүт Дөрвөөр нь би гараасаа rotary хаяад эффект ашиглуулсан. 3-нд нэгийг нэвтэлсэн. Хоёроороо дуудаад synchro хийсэн. Тэгээд одоо юм байхгүй бол одоо би чиний тэгээд зарай нэг Damage дууж байгаа юм шиг тийм. Энэ төгсвөл тэр ирнэ гэдэг байгаа тийм үү? А үгүй. А тэр хоёр тий. Окей. За. Зарай явсны дараа аа sorry маа. Бас Дараачихаас нь extended зарлаж response. Харин back to back-ийнхаа араас зарим нь шууд зарлахгүй шүү. Хоёр энэ гарч ирэхээр шүү. Гаранд нь байсан. Үгүй байгаа. Хэцүү байсан. Байгаа байсан. Тэг graveyard нь дарсан Habogeri эзэлтэй зарлаа. Хабагери түм чинь тэр Ашигласан. Тэр бүлэгцээ эффект үү? Ашигласан. Тэгсэн юм. Ашигласан. Ашиглаад тий. Ашигласан. Тий гайс. Гайс тий яа. Дараа. Тэр саяны tuner яа гэв? Өөрөөсөө өмнөх хоёр chain ийг Аль нэг нь тийм үү эсвэл заавал нэг хоёрын аль нэг нь. Өмнөх хоёр chain ийн нэгийг нэг адилтай. Тэр янз юм уу? Чи тэг яах гээд байгаа бидэнд таа. Яагаад байгаа юм? Тийм өөгөө тэгээд байгаа юм. Тэг гээд байгаа юм. Яагаад байгаа юм? Сайн амар дүүл шүү. Сайн амар дүүл. Манай дээр нэг Тэмүүлэн гэдэг пиццаа байдаг юм. Гай болоод байгаа. Бодлоо. Гоё л шүү. He's Мас. Гоё болоод. Ямар гоё юм. He's Яг гэж өндөр тавьж байгаа юм. Тэр тэр сайн шахаад Do you know how crazy this is? Энэ бас юм шүү. Та ингээд дахиад орж ирэх. Би яг юм шиг бодлоо. Чи энэ гэл. Наа чинь амраа. Кас мэт 20-оос халдсан. Чи яагаад байгаа юм? Чи тэр энэ Хаашаа ч тоглоод. 5 900. Тэр нэг Ямаж ирсэн бэ? Stop stop. Утсын наач яран баярлаа. Ээж нь өгөөд оо энд тэр зүр амраатгая гэж унтаж байна. Сэрхээр нь явуулъя. Юу? Тэгэхээр тэд ирчих юм боломжтой гэдгийг тэр дахин дахин залгаад байгаа. Одоо сүүлийн Намаа Израиль тус хийж байгаа шүү. Ямар тэр. Ээж чи юм шүү. Тэгээд Завгүй хүн чинь. Зүг. Тэгээд Эхэл. Ком. Бөгсөн дээр нь алсаа шаач. Дотор шүүг. Маш. За. Stand by. Main. Араас их төрсөн. Special юм байна лээ. Би монстр удирдах эсвэл бүгд миний удирдах монстр light beast байл. Ондорч шүү. Энийг ярьж идэх байсан. Тийм үү? Таслаад хол зэвдэж өгч шүү. Field effect. Би link нэг монстр удирч graveyard гэсэн ямар монстр targets. Дуудах. Битгий түр. Дараа. Дуусгаад байна. Бана. Япон тийм. Яасан? Би юу яах ч лээ? Нэг discard. Тэгэл person person. За. Effect. Аа, үгүй target авахгүй шүү. За. Давхар эффект байхгүй. Шансан. Санаа. Extra monster зармаар non link monster гаргасан. Effect graveyard руу би ritual monster hunter. Яг Тэр зарсан. Би зарсан. Гэр гартаа. Гэр эффект. Дуудаад Саж эффект. Ганаас Чин. Чин. Нэг target хоёр. Зөвлөм зөвлөм. Хоёр. Нэг нэг.. Дахиж эффект. За би жоохон бодож байгаа. Graveyard ямар Nyami's Surprise талбар дээр ямар нэг юм байх гэсэн condition байдаг уу? Байхгүй ямар ч талбар эффект дуудагдсан бол энийг дараад гартаа бол. Энэ линк материал болохгүй шүү. Lollipop. Lollipop. Graveyard-аас хоёр ямар нэгэн монстр дуудлаа эффектийг нэгдэлж. Баруун талаас. Graveyard shamisen эффект. Graveyard нөгөө Arclight-ыг тарагдлаад deck руу буцаагаад өөрийгөө дуудана. Талбараас гарвал banish. Гурван сет юм тийм. Гурван сет. За энэ талаас. Тэр Станц нэг. Гарнаас discard. Response авахгүй. Аа. За аль ярина. Dark Reptile Master хоёр шиг. За. Гараарай. За. Мэлээ орсон юм. Dark Ruler No More. За. Ингээд ингэж Нармаас. За, нагмаас амдаад юм байгаа мó? Байхгүй. За, нагмаас ач өөр эффект байна. Байхгүй. Нагмаас дээр би. Муркум Муркумас талбар. Spell эхлэл бас янз Гараарай эффект. За. Байж гараараа эффект тийм ээ. Зарлачихсан уу? Зарласан. Яг л Killer Tune Monster High. Chains. Response. Chain 3. Ямар surprise graveyard ямар Окей. Тэгээд нэг итэлсэн.. Synchro effect tribute. За. Йоо, анхных нь яа. Сандрах шүү. Одоо супер болоо. Йоо.